Монгол телевизийн бүтээл. Сайн бац хана намайг нэмцэл гэдэг. Би 2014 онд онгийн цэцэл сургуулийг 10 жилийн дүрхсэн. За тэгээд түүний дараагаар MOD сургуульд англи хэлний багш мэргэжлэр ороод тэр сургуульд англи хэлний багш мэргэжлэрээ одоо багшилдаг. Чөлөө цагаараа ихэвчлэн юу хийдэг вэ? Би дуулах дуртай. Маш бага насаасаа эхэлж дуулсан. Одоо ч гэсэн дуулсаар байгаа. Анхудаа ингэж нэг сохор болцоо хийж байгаа байхгүй юу? Өө тийм үү? Хувц сонгож өгөх залуусаа ямар байгаасаа гэж төсөөлж байна. Нөхөх нүдэрээ инедэг ч юм уу, тий? Тий. Тийм залуу байгаа болов уу гэж юм бол бодоод байна. Дараагийн өрсөлдөх залуу бол хөдөлмөрч, авиаслаг, дуучин, ганц бие залуу. Наав төшмөрийн ихшилэнд гэдэг одоо 24-тэй. Баян гомсдог хувц чинь. Бигтэй эвтэйгэл хувцсах дуртай. Цолгоон өнгөтэй. Бичиг сачиггүй тийм хувцсах дуртай. Мөрөөдлийн болцоогоо нэг дүрслэж. Би ингээд идэх юмтай. Тэгсэн мэтлээ зөөврийн проектороор орцсон дэнгийн кино үзэх юм хэрэгтэй. За, надад 250 мөнгө төрөө байна. Санга, эмэгтэй хүн тавд сонгох ямар байна да? За, амар хэцүү мэн. Йоо, би бүр. Болгоомжтой, болгоомжтой, болгоомжтой залуу мэн. За, доош өгч яриад өгчтэй тэхүү. Тэ ярихгүй шттээ хүмүүс амар хэцүү. Би тэг одоо зөндөөл гуйласаа. Зөндөөч гуугаагүй шүү, би харсан. Чи ганцхан л удаа гуйсан шттээ. Гутлын мөнгөч зүгдгэр. Санга маань хувц буулгаж аваа сурцсан юм байна уу. Өчүүдээ ширхэхгүй мөнгөч. Тагч дэше доош ид бүр гой ирч ирдэг чи. Өндөр царайлаг дуучин залуу маань худалдагч нараас гуйсны эцэст бүх хувцаа буулгаж авч чадлаа. Үу, сэргэлэн залуу шүү. За энэ тгчээ тавьсан шүү би. Тэний хувцыг нөмөр сонгонд итгэлтэй. Арайлц. Яна. Энэ боди олст амар гоё яг таарсан. Одоо энэ л амар таалагдсан. Одоо ингээд тайлж мэлүүлээ юм. Тэгээ цов болохоор яг өнгөн л таалагдсангүй яг өнгөндөө бол. Яг өөр өөр юм байна. Энэ өнгөнд чимэглүүд нь надад юус таалагдахгүй. Наад чимэглүүд нь аваад тэг дөрүн жоохон боо. Бүрийн жоохон богнохон байсан бол яг аваад. Нэгэн гурай. Я. Яг тун. Э 2 дунд 1 муу юм уу? 2 1. Онцгой бүтээлийг ойрхоос